Зочо бодо датур эрхим үйлчлүүлэгч таныг бурхан багшин агуй кадистэд гадрууд болох лаг шим мендэлсэн юм бини адистэд 60 хашорын собрга таалалт өгсөн кушинагар гэгэрсэн бодгая бодгая дах монгол сум анхо дөрвөн үнэний сургалан алдсан сарнат ариун гангамөрн энт кингнислэл дели непалын катманду хотуудар айлын алдырта тажим халу зэхэ Ариуслин айлалд өрн залы. Ариуслин зуучы буд датур. Өвлий өлірлэ эрсэнтэй холбогдуулан урундрах басар салонда болог халю элбэхэн хүрм сургун дотортай дээл. Суусар болог минжин малгай солонгос тайлянд энэтхэгээс оруулж ирсэн сайн чанарын метраалар оруулсан дээл хүрм загварын дээл гутал тэргүүтэн иж бүрнээрэн цөөн тогоор бэлэн болсон учраас тай араарай. Үн таны хүссэн загвараар элбэн халюугаар хүрм хийжүүлжилж байна. Манай салон та бүхний инхри бицхан үсэгч марталгүй гоёог нь бэлтгэлээ. Та дээл малгай хамтаа зэрэгс хослуулан сонголтоо хийгээрэй. Ард мандаа имлэг. Манай эмнэлэг нэрэгтэйчүүдийн үзлэг уншилгоо, имчилгээ, мэс ажилбарыг мэрэгжлийн эмчнэр хийж, сүүлийн үеийн 3D, 4D эхо уншилгоогоор жирэмсэн эхчүүд болон дотор эрэгтэн мэдрэл, зүрх судасны өвчин уншилж, имчилгээ хийхээс гадна өвчтөнд мэс ослийн дараах үеийн сэргээн засгамжлагыг хийнэ. Мөн тань зөрүүлж, тав тухтай орчинд хэвтэн имчилүүлэх тасгаа ажилуулж байна. Ард мандаа имлэг. Эрүүл гэр бүлийн төлөө. Бурхан шашны гайхамшиг итгэлт хамбин лагшанд бараалх хайлал. Та хамбин хүрэнд зочлон итгэлт хамбин өргөнд хамбаламда бараалхан. Гүн ухааны цогчин ногоондарихин сахиусны жанрайсыгин дүйн хорин дугнуудад мөргөлхин ногоондарихин хүслин чулуунд хүслэн даатхан аштин заяган тэгшлэж. Улан утоттой танилцах байгал нуурын эрэгт амрах хамбламын адистэт аршан хүртэх ариуслин аяллаар аялаарай. Ариуслин зууч буд датур. Өвөгд эцүүд маань бидний хүүхд байхад хүн явуу сайхан амьдрах вэ гэхлээр юм шүү гээл лааны гэрэл тойрол сууж бол хилдэг байлаа. Хэдий бид хүүхд байхдаа утга учираас ойлгохгүй ч гэсэн өвөгд эцүүдийнхээ хэлж ирсэн үгийг зарим нь тогтоогод үлдсэн. Мартаагүй ийм сургаалууд байлаа л да. Ингээд түүнийг бурхны номыг үзээд судлах тусам өвөгд эцүүдийн маань амьдралдаа өдөр тутам хөвшил болгож байсан ёс заншил хэлд сургаж байсан энэ сургаалууд чинь бурхны ном цаашлаад үүлийн үр буйны үглийн авал гэл байсан юм ба штэ гэж сүлд ойлгож байна л да. Тэгэхээр дэр үеэс монголчууд маань олон жил үе үед уламжлагдаж энэ бурхны ном амьдралда хэвшил болгосон маань ёс заншил болсон юм байна. Тэгэхээр нэг талаасаа өнөөдөр нийгэмд маань тийм ээ хүмүүс залуу хүмүүс маань ахмад түүний хөндлөхгүй болчихлоо. Аав ээжээ тоохгүй болчихлоо гэсэн энэ зовнил их байдаг. Нөгөө талаасаа хүмүүс яг юуний төлөө амьдраад байгаагаа ойлгохгүй юм уу? Эсвэл сайн сайхан амьдралыг бий болохын төлөө яахан мэдхгүй товчтой гэрийн хүмүүжил цаашлаад сургуульд сураад олж боловсрал энэ бүгдээс яг амьдрал бэлэн хүн яг амьдралыг авч явах юм одоо бэлэн бол чадахгүй байна гэсэн зөвнөл байдаг л да. Тэгээ энэ бүгд бол өнгөрснийг эргээд харахад өвөгд эцэс бидэнд уламжлаж ирсэн ёс заншил бурхны ном сургаал суурилж яадэ. Бурхны ном сургаал бид хөндөй болцноос энэ одоо муу үр дагаврууд ирээд байна гэж олон эрдэмтэн хүмүүс Бахуун Монгол гэдэгт улам ёс заншлыг төр орхиод ботход дэлхий дээр үүлэгдэд байгаа ёс суртахуу энийг одоо хүний сэтгэлийг өөрчлөхөд бурхны номонд альцсан сургаалууд гарц үүг чухал юм гэж өндөр хөгжилтэй орны олон эрдэмтэд үзээд байна л та. Тэгэхээр энийг бол одоо бид хажуудаа байгаа юунаас бэлэн амьдралдаа авч болохоор юм байдаг юм байна. Тэгэхээр та бүхэн магадгүй энд эмээ өвгөө ахмад хүмүүс өөрийнх нь ойр байдаг залуу гэр бүл юм уу хүүхдүүд байдаг бол ахмад хүмүүсээсээ асуух хэрэгтэй юм байна. Хүн яв сайхан амьдрдгүй бидний амьдралд яг анхаарах зүйл юу вэ? Та нар хэлээд өгөөч. Нэг
өөрний зүйлвэл миний нэг алдаа тутагдал би амьдралыг яаж алдаж мэдхэр вэ? Миний алдаа тутагдлыг та засаад өгөөч гээл ингэж асууж өөрийгөө дүнцгэнүүлж байвал энэ үг дийцүүд юм бидэнд бас юмыг дамжуулж өг үүд хаалгыг бид өөрсдөө нээж байгаа юм байна. Тэгэ энийг бас дээдийн номонд ингэж альж нь л да нэг талаас та уг шалтгааны нь хийгээгүй бол түүний үр дагавар амсахгүй гэж. Өнөөдөр та аз жаргалтай учрсан байна. Та тань сайхан зүйл тохиолсон бол тэр сайн сайхан зүйлийг их үсрийг та хийсэн байжээ. Та өөртөө баярлахт болно гэсэн үг юм байна л да. Магадгүй та өнөөдөр золон зүдгүүртэй амьдрал нэг твшэрч хөхгүй байвал түүний үр дагаврыг та өөрөө хийж байж л уг шалтгааны та өөрөө хийж байж үр дагаврыг амсч байгаа болохоос биш. Уг шалтгааны хийхгүйгээр үр дагаврыг амсахгүй. Товчдоо та эхлэгийг нь тавиаггүй бол та өнөөдөр ийм юм тань тохиохгүйсэн гэсэн үг юм байна. Тэгэхээр заримдаа хүмүүс сэтгэл нь бухимдаа тавгүй болох үед боддог зарим бодлууд байдаг. Юу вэ гэхээр би ямар азгүй юм бэ? Би үхэл таарна. Надад үг нь ийм юм ирэхгүй байж болохоор да тэгтэл би ингэж зовж юм штэ гэж тэр зовлон өөр тохиож байгаа сэтгэлээрээ даван тулч чадахгүй байдаг. Тэгэхэд бурхны номонд энэ дэр нэг хариулт өгд юм а. Та өнөөдөр зовлон зүдгүүртэй байна гэж битгий бухимдаа. Зовлон зүдгүүр өнөөдөр та ирээд зовлон зүдгүүртэй байна гэд та үхэд өлөхэд ахаалтаа зовлон амсахад билэн штэ. Тэгэхээр та зовлонтой өнөөд ганц үхий гэж битгий бодоо. Одоо зовлонтой байгаа зовлонгоо та их усрыг нөөрэө тавиад уг шалтгааны нийцнээс үр давартай та учрала. Тэгвэл энэ их байгаа зовлон аль хэр баг болгоё. Магадгүй энэ өнөөдөр амсч байгаа ийм зовлон ирээдүйд амсахгүй байхын тулд та зүтгэ тань болцоо байна. Ягаад та заримдаа юм баярлдаг гомддаг танд ийм сэтгэл байна шүү дээ. Сэтгэл ийм мөн чанартай юм чинь зөв юм руу хувьсч болно. Магадгүй нэг талаас та зовлон зүдвүртэй байгаа чи тань тусалж болно. Шин зарим хүн ингэж ярьдаг. Аав ээж нь аль нэг нь өд болчингууд би их алдаж байжээ. Би ер нь юм ойлгодгүй байжээ. Аавыгаа алдвал эсвэл ээжийгээ алдвал би ойлгосон гэж хэлдэг. Тэр хүн амьдралын тэр энгийн юм шиг хэрнээ хүн ойлгомжтой юм шиг хэрнээ ухаарахгүй байсан зүйлийг зовлон хүртэн тохиожж ухаарсан байхгүй. Тийм болохоор өнөөдөр надаа зовлон тохиож байгаа маань та сэтгэлээр унаад байх биш. Яг өөрийгөө бодит байдлыг бодоод энэ юунаас би болов? Энэс яаж гарах вэ? Би үхлэхэд яах юм бэ? Та үхлэхэд дахиад юм зовлон амсан шүү дээ. Тэгэхээр харин одоо юм болцоо байгаа дээрээ та энийг бас энэс гарах арга зам, энийг баг болох арга зам хайх хэрэгтэй гэж ингэж айлтгал да. Одоо энэ дэр бол одоо би юм зовлон амсч байгаа юунаас би болов? Би өөрөө буруу үйл их усрыг тавьж нөхцөлийг бүрдүүлсэн юм. Тэгэхээр ирээдүйд юм зовлон амсахгүй тулд саний миний хэлэд байгаа та ийм одоо сэтгэл сайн ч юм уу юмд амархан давдаг энэ сэтгэлийг ашиглах хэрэгтэй. Энэ сэтгэл хүн сэтгэлийн амтан гэдэг чинь. Хүн сэтгэлдээ зөв юм бодох юм бол тэр хүн зөв бодолтой зөв явна. Хүн буруу юм бодох юм бол тэр хүн буруу хүн болчихно. Хүний баярлыг сэтгэлийг нь баярлуул баярлахаар нөхцөлийг нь бүрдүүлээд тэр хүн баярлна гэдэг. Тэгэхээр одоо өнөөдөр зовлон зүдвүртэй байгаа чи ирээдүйд юм зовлон амсахгүй тул хүний бие болоод зүйлийг би хийхгүй шүү гээл та зүтгэх хэрэгтэй. Тэгвэл харин зовлон чинь хөнгөн болно. Магадгүй насаараа өвдөх байсан бол 1-2 жилийн дараа идэгчч магадгүй. Бүр цаашлах юм бол ирээдүйд зовлон амсаар байсан эдгээр нөхцөл шалтгаануудыг та хувийг нь багасгаад 90% руу явж исэн бол түүнийг 30, 20 ингэ багасгаад та түүнийг намжилч чадвал бүр байхгүй болох ч болно гэдэг үр даврыг амсахаргүй. Зовлон бий болгоод үүлийг. Тэгэхээр зовлон зүдгүүр тохиох үед битгий уурал, битгий цохол, бусдаас битгий буруу хэ. Энийг их усрын та өөрөө хийсэн шүү дээ гэж ингэж бодвол хүн тайвширдаг. Шин гэр бүлийн хоёр хүн муудаж байна л да. Муудаад хоёр хүн муудаад хоёулаа буруутай байдаг гэдэг энэ одоо хуйлаар одоо шүтэн барилдах. Энэ үзлэр өөртөө буруу өгвөл та хоёр эвлэрнэ. Та хоёр ойлголцсон. Өөртөө буруу өгөхгүй өөрийнхөө эрх шиг нэг тавиад цаа түүний буруутаад байвал цаа түн ч гэсэн тэгж байна. Инхлэр та хоёр ойлгоцохгүй. Магадгүй сал царнах дээр тулж болно шүү гэж ингэж бурхны номоос сургасан байдаг. Өвөг дийцүүд нь ингэж хэлдэг. Тэгэхээр хүн зовлон зүдгүүр тохиох хэрүүл урвал болох үед энэ буруу энэ иний одоо буруутан би
Надад бас тодорхой хөв байваа гэж бодвол хүн бас тайвширдаг. Нэг талаас зовлон юм бий болж ивэл агаадийн битгий болоосыг ивэл түүнийг бий болоод шалтгааныг өөртөө хайгаад байвал тэрийг арилгахын төлөө явдаг. Тийм болохоор та уг шалтгааныг нь хийгээ үр даврыг амсахгүй. Амссан байвал хийсэн гэсэн үг. Ирээдүйд түүний үр даврыг амсхийг ивэл шалтгааныг нь хийх хэрэгтэй гэдэг. Энд дэр нэг хүмүүсийн нэг сайн биний ярьдаг үр хүүхэд нь аав ээжигээ тоохгүй маа хөндлөхгүй маа гэдэгт нэг юм жишээ байгаа юм л да. Магадгүй боломжтой айлын хүүхдүүд ихэнх нь хэрэгтэй юм юу бэ аав ээж нь бэлдээл. Юусе юмар дутхгүй л өсөж байна л да. А тэгэд энд аав ээж тэр хүүхдийг ас жаргалтай байлгах гээд өөрийн одоо зөв сэтгэл одоо ямар зарим нь бол буруу сэтгэлээр явж иж болох. Гэхдээ ямар дийлэнх үр хүүхдийн бодол би амьдралыг одоо цааш нь амьдралаа сайжруулъя гэж зүтгээд олсон тэр буян хишгээс олсон зүйлээ үр хүүхдэд өгье гэж боддог. Гэтэл үр хүүхэд нь аав ээжээрээ зүгээр юм бэлдүүлээл тэрийг эдэлчихгүй үлгүй байдаг. Ягаад хувь шалтгааныг хийхгүй бол үр хүүхэд нь аав ээжийн өгөөд байгаа тэр зүйлийн үр даврыг амсч чадахгүй. Та үнтэй маш яваад өгдөө. Үр хүүхэд түүнийг эдэлх шалтгааныг өөрөө бий болгож өсөлийг бүрдүүлэхгүй юм бол хоголд болоод нэвдэл нэг жишээлх юм бол та өөрийнх нь дансанд их мөнгө хөрөнгөлүүлээд өгөл дөө. Буруу бодлоор тэр өрөнд тарын хийгээл хин дорно. Тэгэхээр энэ юу сүгэ гэхэлэр бурхны номод одоо энэ айлдад байгаа бүгдлэмээ маань айлдруул. Та үр хүүхдээ юм бэлдхийн сацуу. Үр хүүхдээ үнийг идэх энэ сэтгэлийг нь сэтгэл зүй үйлдэлийг нь заавал анхаарч бий болгож өгөх хэрэгтэй. Зэрэн хүн манай хүүхд намайг тоогоо билчихлөө. Би юугэрч тутаагаа юм да гэж хэлдэг. Та дутаасан байна. Материал талаас та дутаагүй боловч дотоод сэтгэл талаас нь сэтгэл зүй зөв хүн болох талаас нь та анхаарал халамж дутсан байна гэж ингэж ухаанда ахмад хүмүүс шүмжилж байгаа би нэг сонсч байсан та тэгсэн цаана бурхны номонд яг байна энэ. Тэгэхээр энийг бол аав ээж та бүхэн үр хүүхдээ та бүхний үр хүүхдийн төлөө явж байгаа зүтгэж байгааг энэ хүүхд ойлгодог. Аав ээжийг хүндэлдэг, дээдэлдэг, харилдаг ийм сэтгэл ирэхгүй бол юуч бэлдээд та насны хэсэд өөрөө л зогон шүү. Бити тэгээч гэсэн ийм сургаал үүд юм бэ. Тэгвэл одоо яах вэ гэхээр үр хүүхдээ энэ тал дээр юм боддог болох хэрэгтэй. Тэнд арга бий. Хүүхд хүүхдийн онцлогоор аав ээж яаж вэ? Биний яаж вэ? Аав ээжийн ачааг ойлгож зүтгэлийг нь үнэлдэг. Аав ээжтэй санаа тавьдгал болчвол тэр хүүхд ухамсартай болно. Тэгвэл тэр хүүхд аав ээжийг хүндэлж байгаа шиг бусдыг хүндэлж чадна. Энэ байхгүй юм бол үр хүүхд зүгээр өөрийнх нь аясаар юу хэрэгтэйг нь тэрийн бэлдээд болохоор та бүхний бие болсны эдлэх уг шалтгааныг хийхгүй гэсэн үг гэж. Тийм болохоор энэ цэгэр дилекцийг үүсгэж байгаа залуу хүмүүс та бүхэн аав ээжийн буйнаар магадгүй ямар дутаагүй гэж материал талаас нь дутаагүй өссөн ч цаашид энийг эдэлж явахын тулд аав ээжээ ойлгож хүндэлж харилж явах хэрэгтэй. Аав ээжийнхээ төлөө сэтгэл тавьж шинэ од өглөө босвол аав ээжээ босоо сүмэнд цайгаа чанаж хоол ундаа хийх гэр орноо цэвэрлэх энэ бүгд байж бич та бүхэн ирээдүйд аав ээжийн буян хишгийг дааж эдэлж явна шүү. Түүнээсвч болохгүй байгаамаа гэдэг. Нөгөө талаар бол аав ээж хүмүүс үр хүүхдээ харин дотор хална гадна гэдгээр үр хүүхдээ сайхан амьдралыг бий болгохын их ус үрд нь санаа тавьж цаг гарах хэрэгтэй байдаг юм байна. Тэгэхгүй бол аз жаргал гэдэг чинь уу шалтгаан өөр ирэхгүй чинь уу шалтгаан бүрдэхгүй байна гэсэн үг юм байна. Өөрний зүйл бол богдломын айлдварт үүлийг хураасан бол шавшигддаг юм шүү гэж ийм айлдвар үүдэг. Энэ юу гэж байна гэхээр та сайн үйл хийлээ гэд яана би энийг хийлээ гэд ер нь хэрэг байна уу гэж битгий эргэлзээ. Өөрийн боломж болж ивэл бодох юм эргэцүүлж бодох ийм цаг хугацаа олдчихвал цагт та зөв юм бодож вэ? Та зөв юм бодоод түүнийг зөв юм зориулчиха. Зөв юм бодоод зөв юм зориулснаа. Тэр үр даврын гарах уугүй юу гэж та битгий эргэлзээ. Зөв юм зориулчаад түүнийг уур юм эсвэл буруу үзлэр дарчихгүй бол үр даврын шамшигдахгүй та эдлэнэ. Нэг талаар баттай болгоо хадгалж өгнө зориулчвал гэсэн ийм айлдвар. Нөгөө талаар та буруу үйлийг хийчээд за гайгүй бах та би ингэж нэг өнгөрч хвах та гэж найдвал тийм байхгүй шүү.
түүний үр дагавар шамшигдаад алуу болчихгүй шүү. Яг нь наан алуу бол үр дагаврыг гаргахаас өмнө түүний засаж залруулж үүрчлэх юм бол та намжчлал бас болно гэдэг. Тэгэхээр ахад нэг хураагаад аваад ярих юм бол сайн үйлийг хийгээд хэрэг бэнуудаа гэж бити тэгээ. Үр дагавар нь арилчихгүй шамшигдаад алуу болохгүй та амсч болно. Муу үйлийг хийчээд гайгүй бах та гэж бити тэгээ. Тэр чинь үр дагавраа гаргахад ингээд цаг хугацаа хүлээгээл байж болох шүү гэж ингэж ялцсан байдаг юм байна. Энд дээр нэг жишээ татаад би ярихад хүн сайн үүлийг боловсруулах уу, сайн сайхан юмд очрох уу, зовлон зүдгүүр амсах уу гэдэг Бурхны номонд айлдсан айлдвараас цомхгүй болгоод нэг хариулахлаар танаас болно гэсэн байх юм. Тэр юу гэж байна гэхээр өнөөдөр та ямар явааг өнөөдөр та ямар явааг урд одоо хийсэн урд ямар явснаа харахад өнөөдөр ямар явгаас чич болно гэдэг. Ирээдүйд та ямар явхаа сэтгэлээ ажиглаа шинжээ гэдэг. Тэгэхээр та зөв юм бодож ивэл яг энэ цаг мөчөөс дараа зөв юмыг амсах тэр одоо нөхцөлийг бүрдүүлж байна. Та өнөөдөр буруу юм бодоод ивэл та зовлон амсах нөхцөлийг бүрдүүлж байна. Та зовлон амсах нөхцөлийг бүрдүүлэх үү аз жаргалыг бий болох шалтгааныг өөртөө бий болох уу гэдэг таны гарт байна. Ягаад та зөв юм бодох уу буруу юм бодох уу таны гарт. Гэхдээ би өөрөө ирэхгүй бодчиход шүү дээ. Та өөртөө хяналт тавилдаа гэсэн ард нь юм хариулт ирдэг. Тэгэхээр сайн явах санааных гэхээр та аз жаргалтай явахын тулд санаанаас болно. Та зөв бодлыг ойлгохоор төрүүл. Зөв бодлыг нэг биш, хоёр биш төрөнд гарсан айдалаар энийг бас аль болохоор л өөртөө төрүүлж ингэж явах юм бол нийгэмд маань ганц өөртөө аз жаргалтай байгаад үл баруун гэр ор хань ичлтэй аз жаргалыг бий болгож өгөн. Дээрэс нь албан байгууллага, улс орон, цааш дэлхий дээр ч гэсэн өөрийн хувь нэмрээ оруулж байгаа юм байдаг. Тэгэхээр хүн одоогийн бодож байгаа бодлоос зөв буруу бодол юу бодож ин түүнээс нь маргаашийн одоо төр төрх бий болохоор байдаг болохоор яг одооноос магадгүй та өөрийгөө ажиглаагүй байсан бол яг ажиглаад сэтгэлээ өнгийгөөгүй байсан бол өнгийгөө тарда. Та буруу юм бодож бол тэр даруйд нүүр юм бодчихоо. Тэгэхээр тэр бодол сарин чинь. Дараа нь буруу бодол төрөөгөө үед тухайн бодлоос муу үр дагавар гарна гэдгийг ахаад нэг бодчих. Тэгвэл та муу юмас муу юм битгий тохиогоосыг гэж юм чинь түүний бий болгодог зүйлийг би хийхгүй юм шүү гэсэн бодол төрнө. Тэр бодол төрхийн хэрээр та аль болохоор өөртөө хяналт тавиад тэрийг анх төрцний дараа хүн барьж аваад аа би алдсан байх шүү гэдэг бол хяналт тавиад мэрийгэд бахлаа төрж байгаа үед нь барьж авч буцаана. Сүүлдээ төрөхч бахт нь буцаана. Сүүлдээ төрхөөс нь өөр буцаана. Ингээд зүв бодлыг хичнээн бодоод бяцлагаа дадлагжуулаад байна. Буруу бодол амар төрхөөгөө болдог. Тэгвэл буруу бодол төрөхгүй бол та сэтгэл зовнохгүй. Зүв бодол төрж бол та сэтгэлд аз жаргалтай явна. Сэтгэл аз жаргалтай амьдрал та аз жаргалтай амьдрна. Энэ үүлийн үрийг анхаарч үж ирэн шүү гэж ингэж ялсан байдаг юм а. За ингээд анхаарал тавьсан та бүхэндээ баярлалаа. Ариу салын зуучи бод датур эрхэм үйлчлүүлэгч таныг Бурхан багшин агуй кадистэд газрууд болох лагшин мэндэлсэн люмбини адистэд жарн хашорин собрага таалалт өгсөн Хүшинагар гэгэрсэн бодгая бодгая дах монгол сум анх дөрвөн үнэний сургаалан альцсан сарнат ариун гангамөрн энт кингнистэл дели Непалын Катманду хотуудар айлан алдырта Хажим махал үзэхэ ариуслин айлалд өрн залы. Ариуслин зүүч буд датур. Өвлийн үлэрлээ эрсэнтэй холбогдуулан урундрах баасар салондо булга, халиу, элбэнхэн хүрэм, сургам дотортай дээл, суусар, булга, минжин малгай, солонгос, тайлянд энэтхэхээс оруулж ирсэн, сайн чанарын материалаар уралсан дээл, хүрэм, загварын дээл, гутал тэргүүтэн иж бүрнээрийн цөөн тоогоор бэлэн болсон учраас та яараарэ. Мөн таны хүссэн загвараар элбэн, халиугаар хүрэм хийж үйлчилж байна. Манай салон та бүхний инхри бяцхан үсэгч марталгүй гоёогийн бэлтгэлээ та дээл малгай хамтаа зэрэгээс хослуулан сонголтоо хийгээрэй. Гард манлай имлэг. Манай амдгийн эрэгтэйчүүдийн үзлэг уншлагаа имчилгээ. Мессежлбрийг мэрэгжлийн эмчнэр хийж, сүүл үеийн 3D, 4D эхо уншлагаагаар жирэмсэн эхчүүд болон дотор эрэгтэн мэдрэл зүрх сэтгэлийн өвчин уншилж, имчилгээ хийхээс гадна өвчтөнд мессежлийн дараах үеийн сэргийн засаг имчилгээ хийнэ. Мөн танд зориулж
тав тухтай орчинд хэвтэн имжлүүлэх тасгаа ажилуулж байна. Гард ман лаймлиг эрүүл гэр бүлийн төлөө. Бурхан шашны гайхамшиг итгэлт хамбын лагшанд бараалх хайлал. Та хамбын хүрээнд зочлон итгэлт хамбын өргөнд хамбламда бараалхан гүн ухааны цогчин ногоон дарихийн сахиусны жанрайсгийн дүйн хорин дугнуудад мөргөлхийн ногоон дарихийн хүслийн чулуунд хүслэн даатхан аштын заяган тэгшлэж. Улан утот танилцах байгал нуурын эрэгт амрах хамбламын адистэт аршан хүртэх ариуслын аяллаар айлаарай. Ариуслын зүүч буддаа туур.